I am the sovereign of the abyss, За, the slayer of gods. Mobile Legends дээр ахин нэг баатар нэмэгдсэн байна. Obsidia гэдэг marksman. За, тэгээд хэдүүлээ одоо энэ баатрын яг юу хийж чаддаг вэ? Хамтдаа танилцъя. За, тэгэхээр бүгдээрээ ороод ирлээ. За, юу ч гэсэн хамгийн түрүүнд пассивнаас нь эхэлье. Obsidia-гийн пассив нь яадаг вэ гэхлээр дайстныхаа цохих бүртээ нэг stack авдаг. Энэ дээр харагдаж байгаа байх гэж бодож байна. Тэгээ энэ нь яг яадаг вэ гэхлээр энэ нь дүүрэх юм бол тэр тэг гэсэн нэг тоо байж байгаад тэр нь өсдөг. Энэ тоо нь өсөхлөөр яадаг вэ гэхлээр энэ тооныхаа дагуу дайсан лугаа нэг юу харавдаг. Яс харавдаг. Power grows. Харж байна уу? ингээд миний довтолгооны хажуугаар бас нэг юм явж байгаад одоо энэ ингээ хоёр хүрчиж байгаад тэгэхээр одоо энэ одоо хоёрыг явуулдаг болсон. Upon a mountain of bones, my dagger and crown are forged. Хоёр явж байгаад одоо энэ мэтчилэн 30 30 хүртэлх ясын ингэж явуулдаг за юу. The decaying rot is easy prey to the darkness's Одоо харин нэгдүгээр skill нь сая харсанчлан ингээл харавдаг. Гэхдээ харавхдаа оносон хамгийн эхнийхээ дайсан лугаа нөгөө яснуудаа бас явуулдаг. Харж байгааз. The weak can do naught but tremble. Тийм. За, тэгэнгүүт хоёрдугаар skill нь болохоор ингээд шууд харахад бол юу ч мэдэгдэхгүй. Ингээд гэхдээ хэрвээ явж байхдаа дарах юм бол ингэж даашилдаг за юу. Тэгээд ер нь үлттэйгээ нэлээд дажгүй зохицдог. За, тэгэнгүүт ult нь. Ult нь яадаг вэ гэхлээр за тайлбарлахын оронд зүгээр харуулчих. Rathephone! The past echoes your doom. Харсан байх. Lambs to the slaughter! Dominate иймэрхүү баатар байна. Dominated. Тэгээд одоо за бүр хамгийн солиотой хэсэг нь за юу. Бүтэн build тэйгээ бүр аймар хүчтэй болдог за юу. Бүтэн build, бүтэн The stack atrocities of the old gods would be paid аймар OP болдог юм билээ. Би яаж би одоо stack ийн дүүрэг чи харуулъя за юу. Дүүрлэж. A few moments later. За, тэгэхээр манайхан бидний stack бараг дүүрсэн байна. Тэгээ би бас нэг юм анзаарлаа. Нэгдүгээр skill ээрээ олон хүн цохих тусам stack нь хурдан дүүрдэг юм байна. Одоо харж идэв. Одоо The abyss shall feast tonight. Хамаагүй удаан байгаад. За, ингээд 30 stack гээд тулж байгаа байхгүй юу? За, The atrocities of the old gods would be paid За, миний босгож байгаа шиг цаанаас нь санал болгож байгаа item нуудыг би авсан шүү за юу. To the victor go the spoils. For an insect, death is the only mercy. Sha! Sha! Die! The weak can do naught but Rathephone! I am the architect and the destroyer. Lambs to the slaughter! The past echoes your doom. За, манайхан юу саяны баатрын цохиж байгаа надад их таалагдсан болохоор би нэлээд удаан саяны шиг тэгээд зогсчихож тийм болохоор шууд ингээд дуусгая. За, тэгээд та нарт ямар санагдсан бэ? Доор коммент хэсэг дээр бичээрэй. За, тэгээ баяртай..